жил өөр 15 сая ширхэг нэхийг хайдгаа. Гэтэл арилжаа боловсруулах үйлдвэртэй болж экспортын орлогоо нэмэгдүүлнэ гэж яриад удаж байна. Уг нь 2022 онд дархан арилж ширний үйлдвэрийг ашиглалтанд оруулна гэж ажил эхлүүлсэн ч өнөөдөр энэ төсөл хатсаар байгаа юм аа. Дархан арилж ширний үйлдвэрийн төслийг хувийн хэвшил орон нутгаар хамтран эхлүүлж 54 тэрбум төгрөгийг энэ харагдаж байгаа бүтээн байгуулалтад зарцуулсан. Үүний 18 тэрбум хөгжлийн банкнаас авчээ. Улмаар төслийг бүрэн дуусгах санхүүгийн чадамжгүй болсон хувийн хэвшлийн бүтээн байгуулалтын төр худалдаа авч цааш үйлчлүүлэх гэсэн санал гаргасан гэж байна. Гэвч хэд өндөр үнэтэй байгаа учраас үнгийн хэв шаардлагатай байгаадаар улс хурлын үйлчлүүлэлтийн байнгын хороноос мэдгэлээ. Байлгалтаа байлгалтаа байлгын хөдөлгөөний төлөвийн хаалт дүнгийн хөдөлгөөнд зэрэг хувь хүмүүжлэх хүмүүжлэх хэрэггүй байхгүй байгаа. Ийм зүйлүүд байгаа учраас ер нь цаашдаа цаашдаа эмэгтэйчүүдийн багрын байнга орох чиглэлүүд нин дээр хоёр зэрэг зэрэгцээ явж байгаа юм шиг болоо. Эсвэл аль нэгний хувь хүмүүжлэхний цаашдын үйлчлэх юм болов уу? Төв төр хувь хүмүүжлийн аудитын дүнгийн үнэлгээгээ тохироог нь аваад үйлчлүүд явуулж байгаа илүү үнэтэй гэдэг байцаа. Ийм чиглэлээс чиглэлээс төр одоо хувь хүмүүжлийн хийж байгаа ажлыг төр одоо ажлын ашиглын ашиглын магад зээл авах төрөөс мөн гарааш мөн гарааш хийх юм тийм байна. Яг үүлдэг байдлаар таарна хөө энэ газар дээр нацхан хэл байгаа чинь хийх газрын болохоор газар байж болох юм ярьж байгаа. Байцаа. Одоогоор дахин дугаардаг арьс ширний үйлдвэрийн хоёр төсөл хэрэгжиж хойлоод ажиллах байдлаар байна. Нэг төслүүдийн урагшлуулан ажлын хязгаарс эхлэхэдээ алдагдсан үртгэн боломжийг хэмжлэн гэж Монгол Улсын ерөнхийлэгт өнгөрсөн онд сүрчин мэдээлэл хийсэн. Өнөөдөр экспортын орлого нэмэгдүүлэх гол төсөл нь таг зогсчод төр хувийн хөвшил ойлгохгүй чадахгүй байна. Хэрвээ энэ төсөл урагшилж чадвал арьс шир нэхий боловсруулах нос нол ур санах үйлдвэрүүд ажиллана. Ингээд экспорт ихэс зөвхөн хамансан орноос 20 сая тонн зарсантай дүүх орлого төсөлд орох боломжтой. Өсөх хурлын үйлдвэрчлэлтийн байнгын орноос мэдээлээ. Нэмэн үр төгс хэмжээтэй хүн экспортын тулд хүний эжинт түүхийн ноолор экспортлыг хориглоод байна.